банкнууд өнөөдөр жилийн 21-27% хүүтэй бизнесийн зээл болоод 8% хүүтэй ипотекийн зээлийг санал болгоо сууж байна. Ер нь өндөр хүү тавьж эргэж харахч үгүй суудаг дотоодын банкуудад зах зээлийн өрсөлдөөнийг мэдрүүлж гадны банкуудыг оруулж ирвэл хүү бурч иргэдийн амьдрал дах ачаанаас ихээхэн хэмжээ ачаа буурхан тодорхой. Монгол улсад ажиллаж байгаа банкнууд бараг л мөнгө хүлэгч шиг ажиллаж өндөр хүүтэй олон төрлийн шимтгэл бүхий үйл ажиллагааг явуулж байгаа гэдгийг хэлж байгаа юм а. Зүгээр банк маань бол одоо санхүүгийн зуучлагч байгууллага гэдэг үднээсээ бол эдийн засагч маш чухал үүрэгтэй. Гэтэл өнөөдөр иргэдэд хүргэж байгаа үйлчлэгийг нь хараад үзэх юм бол тийм мөнгө хүлэгч маягийн байдлаар ажиллаад байна шүү дээ. Илүү их одоо тийм одоо зах зээл дээр нь өрсөлдөөн маш бага байна. Тэгэхээр энэ юугаар харагдаж байна уу гэхээр зээлийн хүү маш өндөр байна. Тийм ээ, хөрөнгө оруулалтын зээл гэхэд би ингээд авж үзлээ банкуудыг. Ер нь бол дунджаар 20-оос дээш хувьтай байх юм жилье. Тэгэхээр жилд 20-оос дээш хувийн хүү төлөөд хөрөнгө оруулалтыг одоо тийм ээ үйлдвэрлэл үйлчлэгээ бий болгоё гэсэн энэ хөрөнгө оруулалтыг зээлээр хийх бол боломж ахгүй. Ер нь маш өндөр хүүтэй байгаа хгүй. Монголын бизнесмэнүүд үеийн үед арилжааны банкнд өндөр хүүтэй зээл төлж ирсэн. Үеийн үеийн удирдлагууд инфляц 15% байхад яаж 15%-аар зээл өгөх юм бэ гэдэг байсан. Гэтэл өнөөдөр инфляц 1.7% байхад яагаад хадгаламжийн хүү 3-4% болгож буулгаж болдоггүй юм? Хэрвээ хадгаламжийн хүү буурвал зээлийн хүү дагаад буурна шүү дээ. Нөгөө талд зээлийн хүүг бууруулах ганц арга Монголын банкны салбарт гаднаас өрсөлдөөн оруулах юм. Өнөөдөр арилжааны 5 банк монополь байдал үүсгэж эцэст нь улсын хуралд сууж байна. Хэдий харахад их зүүн эрхчлөөтэй юм шиг хэрн энэ монополь байдлаа хадгалж өрсөлдөөн оруулдаггүй. Үйл хөдлөх хөрөнгөний шинжээч эдийн засагч Ангар. Одоо гадаадын банк оруулж ирэх цаг нь хэдийнэ болсон. Гадны банк оруулж ирэх нь маш ашигтай. Дэлхийд дээр гадны банк байхгүй хоёрхан улс байдаг. Нэг нь Хойд Солонгос, нөгөөх нь Монгол. Дэлхийн санхүүгийн төв болсон Лондон хүртэл Итали, Испани, Франц, Америкийн банкуудтай маш чөлөөтэй ажиллаж байна. Ингэж байж маш их өрсөлдөөн үүснэ. Зээлийн хүү буурна, чанар сайжирна. Нөхцлөөч зөөлрн. Манай улсад харин дотоодын хідэн банкнууд манахаас 18 сарын хугацаатай 30% хүүтэй зээл авбал гэж нөхцлөө тулгаж байна. Одоо гадаадын банк орж ирэх цаг нь болсон. Үгүй бол бид эдийн засгийн хувьд манжийн үеийн даралт байгаа юм шиг амьдарсаар байна. Гадаадын банк оруулаад ирнэ гэхээр нөгөө дотоодын хідэн банкнууд хар PR явуулж эхэлдэг. Үндэсний эрх ашигт харшилна, үндэсний аюулгүй байдал гих зэргээр энэ бол буруу. Чөлөөт зах зээлийн систем хэрэгтэй. Өнөөдөр манай банкнуудын өгч байгаа зээл бол хүнийг зүгээр л өрөнд оруулаад цаашид хөгжих дэвших боломжгүй болгож байна. Гэх мэтэр эдийн засаг шинжээчд бол дуу хоолойгоо илэрхийлсээр байгаа. Тэгвэл арилжааны банкнууд хэр их ашигтай ажилладаг вэ? Арилжааны банкнууд 2015 оны эхний улиралд нийлбэр дүнгээр 78 тэрбум төгрөний ашигтай ажилласан байна. Арилжааны банкнууд нийт активийн хэмжээ энэ оны 10 дугаар сарын байдал гэхэд 24 их найд 725 сая төгрөг болжээ. Жилдээ 100 гаруй тэрбум төгрөгийн ашигтай ажиллаж байгаа гэсэн үг. Харин банкнууд өөрийн хөрөнгийн 100 төгрөг тутамд 3.4 төгрөгийн ашигтай ажиллаж байна гэсэн судалгааг 2015 онд хийж байсан юм. Эдийн засагч, судлаач, шинжээчд манай улсад байгаа нэр бүхий банкуд хит давамгай эрхтэйгээр ажиллаж байгааг шүүмжилж, гадаадын банк оруулж ирэх нь зөв гэдэг дээр санал нэгдээд байгаа. Хэрэглэгчид өөрийнхөө данснаас мөнгө авахдаа автомат тооцооны машинд 100-аас 300 төгрөг төлдөг. Харин банк хооронд гүйлгээ хийхдээ маш өндөр хураамж авч байгаа зэрэг нь манай улсын банкны үйлчилгээ биш, мөнгө хүлэгчиг ажиллаж байгааг харуулж байгаа юм а. Ер нь бол гадны банк оруулж ирэх гэдэгтээ бол би дэмжиж байгаа. Оруулж ирэх хэрэгтэй байна. Тэгээ энэ банкны системд өрсөлдөөнийг бий болгоод тэгснээрээ бол хэрэглэгчдэд илүү тийм ээ одоо санхүүгийн үйлчлэгээ хямд тийм ээ одоо хүрэх боломжтой. Энэ зээлийн хүү буурна гэсэн үг. Энэ илүү янзын тийм олон хэмжээний одоо үйлчлэгийн төлбөр хурамжууд багасна. Харин шийдвэр гаргах төвшөнд төрөөс мөнгөний талаар баримтлах бодлогод гадаадын банкны үйлчлэгийг зохицуулах бүхий заалтыг оруулж ирсэн байна. Тогтоолын төслийн 3 дахь заалтанд гадаадын банк түүний салбар нэгж болоод бусад төрөлцсөн банкны үйлчлэгийг нэвтрүүлэх боломжийг судалж эрх зүйн зохицуултыг боловсронгуй болгох гэсэн дэд заалтыг оруулж ирсэн байна. Харин Монгол банк нь гадаадын нэр бүхий 7 банк Монгол улсад үйл ажиллагаа эрхлэх хүсэлтээ ирүүлсэн байна. Хамгийн сүүлийн байдлаар Хятадын төрийн өмчийн Bank of China, Германы Deutsche Bank, Америкийн Goldman Sachs, Японы нэр бүхий
томоохон банкуд олон улсын санхүүгийн байгууллагууд Монголын зах зээл дээр үйл ажиллагаагаа явуулах хүсэлтэй засгийн газрын төвшөнд илэрхийлээд байна. Засгийн газар болоод Монгол банк бодлогоор дэмжигээ ийхүү илэрхийлээд байгаа бөгөөд хууль эрх зүйн орчныг нь бэлтгэх ажил хийхдгээр хүлээгдэж байна. Харин хараат бус хөндлөнгийн эдийн засагчид гадаадын төрийн банк бус арилжааны банкыг оруулж ирэх нь эрсдэл багтаа шүү хэмээн зөвлөдөг юм аа.